За баярлалаа. Энэ за юуны өмнө би нэг байнгын өрөөнийхөө гишүүдэд Монгол Улсын их хурлын даргаын захирамжаар болгогдсон ажлын хэсгийг танилцуулъя гэж бодож байна. Ягаад гэвэл энэ хилсэж байгаа асуудалтай холбоотой юм аа. Тэгээ Монгол Улсын Хилийн момтын удирдлага зохион байгуулалт үйл ажиллагааны эрх зүйн зохицуулалтыг боловсруулах талаар судалж санал дүгнэлт боловсруулах үүрэг үүхий ажлын хэсгийг дараах хүрэлтүүнтэй байгуулсуугаа гээд ажлын хэсгийг ахлахчаар нь улсын их хурлын гишүүн Наранбаатар, гишүүд нь Авбакар, Бямбцогт, Ганнибал, Жээс Хуатар, Цээс Эргэлэн, Тэнх Төвшин гэсэн гишүүдийг томилсон нарийн бичгийн даргаар нь Батвин улсын их хурлын хамгийн өдрийн хууль эрх зүйн зөвлөхүүдийн албаны дарга. Тэгээ ийм ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байгаа. За энэ төршийн хуулийг дагалдан орж ирсэн хилийн тухай хуулинд өөрчлөлт оруулах тухай хуулийг ороод ирсэнтэй холбогдуулж ажлын хэсэг хуралдаад санал дүгнэлтэд боловсруулад энэ хилийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн асуудал дээр ажлын хэсгийн зарчмын байр суурийг танилцуулъя гэж шийдсэн. Тэгээ ажлын хэсгийн дарга Улсын их хурлын гишүүн Наранбаатар маань өнөөдөр байнгын хурлын хурал дээр ирсэн байж байгаа. Тэгээд энийг юуны өмнө танилцуулъя. За хуулийн төсөл одоо 12 сарын 31-нд үйлчлэлийн хугацаа дуусахаар байгаа. Одоо бидний баталсан ковидын хуулиар зохицуулагдж явж байгаа энэ харилцаа дуусруулахтай холбогдуулаад энэ үтцээ цааш нь ердийн үед хэвийн байдлаар хадгалж явах ийм л зорилтын үднээс энэ асуудал орж ирж байна гэж бид бол ажлын хэсэг дээр ярьсан. За Жавхлан сайд ч гэсэн өмнөх байнгын хорооны хурал дээр энэ асуудлаар яг ийм хариулт өгж ийн лээ. Тэгэхээр энэ нэгдүгээр одоо 29-9 энэ дээр заасан асуудлууд бол энэ цар дахлын үед буюу онцгой нөхцөл байдал гэж онлын хувь томьёолдог ийм нөхцөл байдалд үүссэн үед л энэ асуудлыг хариуцаж байгаа болохоос биш. Ердийн үед энэ асуудлыг ийм дэлгэрэнгүй байдлаар тэр дундаа хилийн момт дээр ажиллаж байдаг хуулиар хүлээсэн чиг үүрэг өгөхий хил хяналтын байгууллагуудын үйл ажиллагаа явуулах нөхцөлд нь оролцох, хөндлөнгөөс нь оролцох, ажлыг нь хийлгэхгүй байх, тэднээс илүү эрх мэдэл эдлэх ийм нөхцөл байдал үүсэхээр энэ 29-9 буюу одоо яг энэ хилчиж байгаа асуудлын байдлаар томьёологдсон байна. Тэгээ энийг энэ ажлын хэсэг маань юу гэж үзэж байгаа юм бол хэрвээ цар дахлгүй ердийн байдлын үед ийм байдлаар явах юм бол хилийн бомбтоор ямар нөхцөл байдал үүснэ гэж та бүхэн ойлгож байгаа юм. Ер нь гайлын байгууллагын үйл ажиллагаа гэдгийг энэ ажлын хэсэг мэдхүү. Хуулиар хүлээсэн чиг үүргийн Монгол улсын хилийн шалган нэвтрүүлэх алба гэдгийг та бүхэн ер нь хэр сайн мэдхүү гэдэг би ийм асуултыг асуумаар санагдаад байгаа юм. Одоо бол харин та бүхэн бол энэ цар дахлын үед хилийн бомтоор экспорт импорт зорч за сэргэлэн гишүүн нэмэлт 1 минут. Одоо бол хилийн бомтоор энэ цар дахлын үссэн үед экспорт импорт зорчиг тээврийн хэрэгслийг нэвтрүүлэх энэ харилцаа нөгөө талтайгаа буюу хөрш оронтойгоо зөвхөн одоо хилийн бомтын шуумаар бус бүх төвшөнд яриад ч гэсэн одоо бас олигтой явж байхгүй явж өгөхгүй байгаатай холбоотойгоор л ер нь авсаарах хэмжээ шүү дээ. Тэгээд байдал хэвийн болно үстэй цар дахл дуусна үз байдал хэвийн болчих юм бол ер нь та нөхдүүд юу хийнэ гэж боддгийг гэж би асуух гээд байгаа юм. Хэрвээ яг энэ зохицуулалтаар явна гэх юм бол энэ хил хяналтын байгууллагууд үйл ажиллагаа явуулах
боломжгүй нөхцөл байдалд хүрнэ гэдгийг л та бүхэн ойлгоорой. Тэгээд би энийг асууж байгаа юм. Зориуд асууж байгаа юм. Гайлийн байгууллагын хуулиар хүлээсэн чиг үүрэг, хэлийн шалган нэвтрүүлэх байгууллагын хуулиар чиглүүлсэн үүрэг, дээрээс нь зөв ажлын хэсэгт сангийн амнаас хариулъя. Хэн хариулах вэ? Дэд цаад хариулах вэ? За мөнгөн цэцэг дэд цаад 5 дугаар микрофон. Үндсэндээ хилийн байгууллага, гайлийн байгууллага хоёр хилийн боомт төр үйл ажиллагаа явуулахад ямар хуу чиг үүрэгтэй ялгаатай вэ гэдгийг асуулт өндөж явах шиг байна. За сэргэлэн гишүүний асуултанд хариулъя. За энэ төсвийг дагалдах одоо хуулийн өөрчлөлтөн дээр бол энэ хилийн тухай хуулийн дээр бол өөрчлөлт орж байгаа. За энэ дээр бол бүрийн эрхт одоо захиргааны асуудал бол ковидын хуулиар бол одоо байгуулагдаад бол ажиллаж байгаа. За энэ оны 12 сарын 31-нд энэ ковидын тухай хуулийн одоо хэрэгжих хугацаа дуусах учраас хилийн тухай хуульд одоо оруулахаар энэ зохицуулт заалтыг бол оруулж ирж байгаа юм аа. За ерөнхийдөө бол таны хэлж байгаа агуулгаар бол энэ хилийн бүрийн эрхт захиргааг бол байгуулж ажиллах нь их зүйтэй юм байна. За ингэснээрээ бол одоо бомбт дээр үүсэт байгаа асуудлуудыг за тэн дээр ажиллаж байгаа байгууллагуудын хоорондын уялдаа холбоог сайжруулах за мөн одоо хурш оронтойгоо гадаад харилцаагаа нэг одоо сувгаар ярилцах ийм болцоо боломж бүрдэхүүднээсээ бол энэ бүрийн эрхт захиргааг бол байгуулад ингээд ажиллах нь зүйтэй байна гэдэг агуулгаараа бол байгуулад ажиллаж байгаа юм аа. За энэ бүрийн эрхт онцгой бүрийн эрхт захиргаа маань шууд одоо хил гал дээр хяналт шалгалт чиг үүрэг хэрэгжүүлдэг энэ байгуулгуудын үйл ажиллагаанд бол шууд бол оролцохгүй зөвхөн тэн дээр ажиллаж байгаа байгуулгуудын хамтын ажиллагааг бэхжүүлэх энэ чиглэл рүүгээ бол төлхөө одоо ажиллах хоорондын одоо уялдаа холбоог сайжруулах тал дээр л чиг үүрэгтэйгээр ажиллахаар байгаа. За, Улсын хурлын даргаын захирамжаар бас энэ хилийн бомбын үйл ажиллагаатай холбоотой асуудал дээр холбогдох хуулиуд нэмэлт өөрчлөлт оруулах санал дүгнэлт боловсруулах ажлын хэсэг бас гарч ажиллаж байгаа. Наранбаатар гүйж ахалж байгаа тийм ээ. Та энэ дээр бас сэргэлэн гүйж асуулт нэмж хариулаад нэг тодруулах ч юм. Заавал одоо бид бас тийм үү тусдаа хууль яриад явах уу ажлын хэсэг. Карта ихгүй бол яахгүй бах. Гишүүний карт байгаа байгаа тий. Байнга орооны бос гишүүн бол байнга орооны хуралдаанд чөлөөтэй оролцоод саналаа хэлэх асуултаа асуух хэрэгтэй ганцхан таслах санал хураалтанд оролцох хэрэггүй. За Наранбаатар гишүүний микрофоог. За та бүхэндээ энэ өглөөний мэнд төргий. Их хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг хуралдаад ингээд хилийн бомбтын асуудал дээр өргөн барьсан хилийн тухай хуулийн дээр бас тодорхой саналыг оруулъя гэсэн. Ер нь бол хилийн бомбтын эрхцөө орчныг судлахдаа тусад нь хууль байх шаардлагагүй юм а гэж ажлын хэсэг үзээд тэгээд хилийн тухай хууль хамт өргөн мэдүүлсэн хуулийн дээр л одоо өөрчлөлт оруулчихъя, саналаа тусгачихъя гэж би шийдсэн. За тэгээд энэ дээр ямар санал нэмж тусгасан гэхээр сангийн яамнаас өргөн барьсан хуулийн дээрээ бол одоо энэ онцгой бүрэн эрхт захиргаа удирдлага зохион байгуулалтаар хангана, уялдаа холбоог сайжруулна гэсэн за ийм одоо гол санаатай захиргааг оруулж ирсэн. За ажлын хэсэг дээр бид ярилцаа дээрээс нь нэмээд чиг үүрэгт нь бомбын хөгжлийн асуудал, төлөвлөлтийн асуудал, за мөн одоо бомбын орон сууц, цахилгаан дулаан, цэвэр бохир ус, за мөн одоо бомбын бусад дэд үтсийг хариуцж бомбын хэв үйл ажиллагааг хангах нөхцөлийг бүрдүүлэх. За бомбт дээр байгаа одоо барилга байгууламжийн өмчийн бүртгэл, техник тоног төхөөрөмжийн ашиглалт хяналтыг одоо хариуцахаар чиг үүрэг нэмж одоо энэ 29-р зүйл дээр нэмж оруулахар бол тусгсан байгаа. За хэзээ онцгой бүрэн эрх эдлэх вэ гэхлээр зэрэг бид бас одоо энэ хуулийн 29-13 дээр нэг одоо зүйл одоо нэмж тусгаж өгсөн. Тэр нь болохоор зэрэг хилийн бомбын захиргаа нь бомбтод онцгой нөхцөл байдал буюу одоо энэ ковидын нөхцөл байдал, за бусад одоо хүм малын гоц халдварт өвчин, за мөн одоо энэ цацраг химийн бодисын одоо нөлөө бий болсон үе гэх мэтлэн онцгой нөхцөл байдалд энэ онцгой бүрэн эрхийг хэрэгжүүлье. За бусад үед бол бомбын хөгжил, төлөвлөгөө,
өмчийнхөө бүртгэл хяналт ашиглалтыг хариуцаад явдаг болгоо. Ер нь бол товчхондоо хэлэхэд манай бүх бомбтууд бол ер нь Заатлынхан Хятадын болон Оросын бомбтуудтай харьцуулбал дэд үүдц одоо энэ хөгжлийн асуудал нь нэлээ тосрогдсон явж байгаа. Бомбн дээр үйл ажиллагаа явуулдаг төрийн байгууллагууд бол яг энэ бомбтын хөгжлийг хариуцсан бүтэц бас байхгүй. Зэрэг ийм одоо шалтгаанууд байгаа. Тийм учраас бомбтын захиргаа гээд оны одоо 22 оны 1 сарын 1-ээс эхлээд үйл ажиллагаа явуулаад ингээд бомбтынхаа хөгжил дэд үтсийн асуудлыг хариуцаад зөвхөн одоо онцгой байдал нөхцөл байдал үүссэн үед онцгой бүрэн эрхийг хэрэгжүүлье гэдэг ийм саналыг бол оруулж ирж байгаа маа. За баярлалаа. За Ганбут гишүүн учрал гишүүд байнгын орон уралдаанд хөрөлцөж ирсэн байна. За одоо мөнх хөрөг гишүүн асуултаа